Дэлхийн монголчуудын Angel Radio 81.3 гүн дээр сугатар болон сонсож бай эрхэм сонсогч таны өнөөдрийн амар амгаланг дахин альтхэ. 7 өнөө бүрийн давагаас баасан гаргийн агентцаг мөчөд радиогийн 3 дугаар студиэс үдээ ачаар нэвтрүүлэг маань өрчтөлөө мишээ их сураатаар шууд хүрдэг. Яг одоо Улаанбаатарт 11 цаг 12 минут болсон. Өнөөдөр 2024 оны 4-р сарын 19-ны баасан гаргийн үдээ ачаар нэвтрүүлэг эхэлж байна. Студид хөтлөгч Мөөги гэрлээ за найруулагчаар Гамболтын ангаранаар арилж байна. За өглөөний өдрийн мөөги сайхан амарсан уу? Минд сайн хамрлаа. Баярлалаа. За нэвтрүүлгийн хамтран аялагчаар шарилжгүй зуны төлөө шарилж устгалын Abai Garden, за мөн дэлхийн стандартыг Монгол дураатай Burger King 13 салбар болон хөргөлтөөр хэрэглэгчтэй үйлчилж байна. Баярлалаа. За ингээд манай радиогийн үдээ ачир гэдэг 322 мянган гишүүнтэй группэд нийтлэгдсэн хөгжөлтэй түүхүүд. За бас радиогийн пэйжийн чат руу сонсогчид өөр тохиолдсон өөр хүнээс сонссон хөгжөлтэй түүхүүдэд ирүүлдэг. За ингээд энэ түүхүүдийг гэрлийн хөвтөөр илжиж уншиж байгаа. Бандуусаар аваад 322 мянга болсон байх. Тэгсэн. Тий, 323 мянга болж байгаа. За би орчихсон. 620-ын бандцсан. Оо тий, тэгэлгүй явах болчих чинь. 323 мянгаас гэрлээ 600-ыг нь бандцсан. За 600 хүмүүс болохоор өөр янз бүрийн юм шеэрлээд байсан. Өө дандаа нөгөө нэг дүрмж урмыг баримтлахгүй. Улаан гэрлэр дайраад байсан л гэсэн үг. За бүх сувгуудаар хүчлээтэй пастууд маань ирж байгаа. Хов чатаар ирж гээ. За тэгээд бүр одоо ингээд хүмүүс хараа өөртөө ингээд сайхан цаасан дээр захтал шиг ингээд бичээд ингээд авчирдаг болсон. Сувгаарлаад. За ингэж хүртэл одоо постууд маань ирж байна. Тэгээд хүүчлэлтөө түүхэдээ бас хуваалцж байгаа та нартаа баярлалаа. За ингэж эхэлхүү. За тэгье. За эхнийх нь доогийн доо гэдэг бүс хүүчлэлтөө түүхэн ууланд гараад 3 онсны дараа нэг нь манай их нар яг ална бүүнөрөө очиод хэрэлдүүл хэрэлтчгээд очроо олё гэсээр олё зүгээр гэсээр зургуулаа гертэнд оцсон гинэ. Тэгээ их нар нь хар цагаан дуу минд ч байхгүй халуун савнасаа цай аяглаад найзуудаас нь эхлээл нөхөртөө хамгийн сүлд нь өгчгэн. Манай өнөөх үл бүтэх гар хэрүүлээ шуурхалах гээл эн чин тэгээ дээж юм уу гээл үтсэн чи их нар нь халуун савнд хийсэн цайны дээж ёроолдоо байдсан байгаа сте малаа гэсэн гинэ. Яс логиктэй бодчих шүү. Нэрэл төрч ингээд сайныхын дээж нь ёроод руу орно тий. За. За. За, цуурай тэмгэ гэдэг залуу. Аа. Тэнэг мод гинэ. За, би багтаа тохиолдсон хөгийн нэг явдлаа бичгээр шийдлээ. Мөгий гэрлээгийн хин ч уншсан эрэхтэйгэр шүү. А хин ч унших нь хамаагүй. Миний 6 дугаар ангид л болсон явдал юм дгүй да. Манай сургууль дээр хөгүүдийн дунд нэг нэгнээ ухаан алдуулж инээлтэн тоглодог тэнэг мод гарваа. Би болохоор ухаан алдуудаг төрлийнх нь ухаан алдаж үзэх дуртай нэгийг нь 10 удаа амьсгалыг нь түргээ авч гаргуулж зогсоож байгаад араас нь хоёр алганыхан хажуу талаар гүрээг нь хойш нь голгуулан шахаж айжмаар татхад ухаан алдан унах бөгөөд бүгд баяр хөөр болж нөгөөхөө шалж инээлддэг байлаа. Нэг удаа өөрөө ухаан алдаж үзэх атын бодол орж ирээд ирэхээ тэгээд гэртээ 4-р ангид сурдаг дүүтэйгээ байхдаа дүүдээ нөгөө аргаа зааж өгөөд хийлгвэ. Тэгсэн нэг ухаан орс чинь гэрээхээ шалан дээр бөөн цуснаж болчихсон сэрдэг байгаа. Дүүч алах айсандаа гараа цухтсан юм байна. Тэгсэн яасан байх нь вэ? Ирүүгээрээ шулуун урагшаа унаад ирүүний доод хэсгээ яд цохоод тэгээд цус гарчиж. Үхэн нь шүү. Оролтоороо ирүүгээ дараад л ээжигээ ажилтдаг эмнэлэг рүү очоод ээждээ бүдэрч унахдаа замын хашлахан цогсон гэж худлаа хэлж байж нэг юм ойдл тавиулсан да. Тэгээд ангийн хөвгүүдтэй өөр сургуулийн 5 хүүхдтэй ганцаараа зодтолж байгаад ирүүлүүгээ тоосгоор цохиулчихсан гэж бас сайхан худлаа ярьсан. Онгонд орчихыг гэхээс үхтлээ айсан хэрэгэлтэй. Үнэнгээ хилээгүй өчнөө жил хадгалсан юм а. Одоо бол дүрчээ дүрчлэгэн. За. За өчтөр хашмөөгөр сонирхолтой постуудаар нь яг энэ уншигдсан. Бид машин төр сонсч байгаад бүр үхтлээ инээсэн. За манай Хүн цан буугийн ариун чулуу анжгаа манай анжгаагийн оруулсан пост. За. За хар царнад орхоос өмнө манай скаут найз Мөнхбат хүрлээ цогоо мань хэд нийлээд фри скаут гэдэг бүжгийн амлаг байгууллаа. За оо бас хит хитэн тэмцээнд орж төрүүлээд ойдны шоунд 2 дугаар барьслээд хойд үсэр ийсэн ойдны шоуны аялын тоглолтод орлоо. За би гэдэгт энэ хөдөлгчийн би ин гэдэг нь мэдчихэе. Өчтөр би бүр зааг хэрэгт орлоод сонсонгуудаа хи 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 гэсэн заяа. Ажгаараа залхаж байгаа даа. За хөдөлгч маань тухайн сайхан хөөхн жүжигч юм. Нэрг нь хилдээд юку. Тэгсэн дарган тоглосон ч танай хамтлагийн нэр өстө сони юм аа. Юу лээ? А тийш үү. Прискаут 2 гэж давтарч гарснаа. Мүжигийн Христос хамтлаа гэж.
Яг го гарахаас өөр аргагүй. Бүжиглэж орж ирээл та яаж байгаа энэ гээл жаахан гомдол тавилаа. Уучлаарай харин жаахан эвгүй сонсогдсон. Их чин дараагийн дараа янзын зарлал хийлгэл гэсэн гинэ. Тэгээ Эрдэнэтд очиод тоглож байна. Тэг чи хийлч өнөөх мэн давтар давтаж л гарлаа гэсэн чи орчин үеийн бүжгийн шилдэг хамтлаг Престовки. Йоо, тэгээ бүхний өмнө урж яах гэж нас. Тэгэл удалгүй клипс гэж бас нэг сонь нэртэй амтлагийн найз нартайгаа амраа мадатаа нэлж хар сарны амтлаг үүссэн дээ. Өө тий, тэр нэрээ сольсон дээ тийсэн дээ. Тэгсэн чи юу вэ? Чи бас дээ. Тэгээд энэ дараа залгуулад ярьж байгаа нь мүүгийн ярьж байгаа юм заяа. Мүүгийн 10 жил дахта аа хар сарны аян дээр бүжиглэх гээд тэгсэн чи. Ямар том том дайц чи ингээд том том гэрэлтэйсэн чи эдгээр сургуулийнхаа улаан булангийн нэг юм баг гэрэлгүй шахах дайцнэр бүгд хар нүдний шилдэ гарч ирэнгүүтээ хоорондоо мөргөлцсөн гэсэн тий. Тэгснэ чи эхлээд цайгаа зогсдог штеп ингээд бүгдээрээ тэгээд гараад нэг өөрсдийнхээ цайг авах зогсож байсан мөргөлтөөд тий шил зэрэлээд шилээ авахгүй тэгээд дуусгасан гэсэн тий. Тэггүй яах чи шилээ авчулдаг чи. Тэгтээ тэр хүмүүс шоолоод эхэлж байгаа юм чи нэ. Ийм хүү юм дээл гүрийсэн дээрээ. Тэгээд анжигаагийн хамтлаг дарханд очиод Христос болоод Эрдэнэтд очиод Христок болоод уулт бол Фриска ут тий. Ой, стог нь бол гоё хамтлаг байсан байхгүй. Тий одоо тий. Айгуу чөлөөт скаутууд байсан чи. Йоо. За. За дэлдэн шарын аав гэдэг залуу. За. За уулын амар цаг дээр болсон явдлаа битсэн юм а. Хүмүүс айхын ойтгой 250 хаахаа дараад ухаар. Амар цагаас нааш ирсэн. Би даваад ирлээ гинэ. Бараг энэ нь ингээ болчихж байгаа юм шиг дээ. Шүн эмлэгт эхнэрээ сахиад дуу хийх санаатай. Өглөө гэртээ ирээд хүнжлөөс ихсэн чинь сайн уу? Намайг Ами гэдэг гээ зүрхээр явуулан галтчихлээ. Ами гээ тоглоом гинэ. Аа ингэ болцсон уу? За амар цагаас үдэ хажирлуу ирсэн л өөрөө гоё юм. Өөрөө тий. Өөрөө гоё яалаа тий. Йоо. За дараагийнх нь сансар тунгалаг гэдэг сонсогч. Сайн байцгаана уу? Сүршгэлдэг пост ч сүршгэлдэг биш ээ. Сүсгэлдэг гэж бичнэ. Сүшгэлдэг гэдэг чи өөрөө гоё ач шээ. Яа, сүшгэлдэг тахтай яг ямар сүши юу энэ аа. За, сүсгэлдэг гэж ичин шүү зэ. За, манайхаа сүсгэлээрээ хоолунд идэж ууж байгаа нь хойшо тавиарэ. Эхнэр бид хоёр 90 оны дундуур шин хүнээ үлгэдэж аваад эмнэлгээс гарахад хатам ээж аав хоёр маань бид гурыг герт гаргалгүй өөрсдийнхөө герт аваад ирдэм байх. Учир нь бид залуу осоо дээр нь анхны үед болохоор хатам ээж аав маань охиноо олон биднийг 2-7 хоног асарч халамжлахаар төлөвлөсөн гинэ. За. Одоо гол юмдаа оръё. 90-р оны дунд үе. Тэр жил Монгол улс түүхэндээ хамгийн бага төрөлттэй он байсан гинэ. Улс орон зах зээлийн нийгэмд шилжснээр дэлгүүрийн лангуун дээр бор давснаас өөр юм байгаагүй. Хүүхдийн жих буюу памперсны сураг нь битээл нэрийг нь ч мэддэггүй байсан гэхэд хэлсдэггүй баха. Шинэхэн аа болсон би чинь эхнэрээ хүүхдийн өмнө гарыг нь хөргөөлөхгүй гам хэлгүүлж халамжилнаа. Хүүхдийнхээ дааг бааны өрөөнд оруулж уугаа. Тэр болгонд 3-4 орчим настай эхнэрээ маань том ахын охин. Аав ээж нь ажилдаа өвөө эмээ дээрээ түр ирээд исэн гинэ. Хамт орж ирээд дөнгөж төрсөн неран нэг тийм цаанаал нэг өөр үнэртэй баасыг хусад цэвэрлэхийг хараал. Энэ юу вэ гэж асуув. Би тоглоол хусаж аваад хураагаад хадгалж байгаа талхан дээрээ түрхэж идэв. Энд чинь орс мас л ахгүй гэж тоглоом юм. Нэг удаа бааны өрөөнд ажиллая гэж зогсож байтал нөгөө жоохон охин маань хажууд аль хэдийн ирцэн зогсож байна. Би хүүхдийнхээ даавны баасыг маслын утгаар усаж байла. Дүү ахаад л асууж байна. Наадах чи юу юм бэ аха? Би орс мас л хэлээ. Дүү нэг л итгэлгүй худлаа яриад айл гэж байна. Би нэрээ чи итгэхгүй бол харж яа гэд 7 хурууга хусаж аваад амдаа дунд хурууга гэж хэдсэн шиг юм ийм шиг болгож үжиглээ. Дүү нүдэн томроод л ямар амттай байна гин. Маш гоё л хэлээ. Энэ явдал ингээд өнгөрөө. Бид 2-7 хоногийн халамж совиллоо орхиод гэрийн зүг хүлгийн жолоо заллаа. 13 хоногийн дараа бид гурав хадминд очлоо. Хоолцоо ядаж уугаа дүүгээс бусдын ширээ тороо сууж байтал хатам ээж надад хэлж яана. Хүүхдэр тоглоод хүүхдийнхээ баасыг охин минь идүүлсэн байл гин. Би яасныг асуутал ээлжид ажил хийхээр хүүхдийнхээ даавнуудыг угаахаар бааны өрөөнд орж явах үед хоол оллоо, хоолоо ид даавууга дараа ол гэхээр нь хоол идэхээр гарахад дүү гараа угаагаад үлдсэн. Тэгтэл манай хүүхдийн орс маслыг амсан байгаа.
Бидний явсны дараа эмээтэй хэлсэн байлээ. Хожим бид нар бүхнөөрөө уулзахаараа ярьж хөвчөлттэй гинэ. Яа, амар юм бэ. За, оно отко гэдэг сонсогч онгоо шүү гинэ. За. Манай найз бичих гээд байсан юм аа. Эхнэр өглөө гэрээсээ гартал нөхөр нь сохтуу гэрээхээ гадаа унтчих байж. Гайхсан эхнэр нь хүү чичиг гэртээ орж унтахгүй юугаа хийж байгаа юм бэ? Чи хаалгаа тайлж өгөөгүй шүү дээ. Шүн хаалга нүдэд байсан хүн чи юм уу? Би химбэ хайрт минь чи юу гэд асуугаа үздээ гэсэн нөхөр нь. Би тэгээ толгой дохоод хэлсэн шүү дээ. Уншсан уншаагүй хамаагүй би дараа нь гоё юм бичнэ за аюулгүй. Гэв наадах чи уулын ингэдэг байхгүй юу? Зүгээр айгүй гоё анагаа байхгүй юу? Ингээд чи тий одоо тэгээд үгснээ гэд ингээд үүдэн дунд чи хаалга малга тогшход яа гэдэг гэсэн чи. Би тогссон шүү дээ. Тэгээд нөө ихнэр нэг айгаад нөө химбэ гэхэлэр хинч дуурахгүй байсан байхгүй юу? Тэгэхээр ингээд дурангаар харахаа ингээд байхгүй хүн байхгүй. Тэгээ айга хаалга онголгож өгөөгүй тэгсэн чи нөх нөхөр нь химбэ гэхэлэр тэр юм уу гэхэлэр ингээд ингээл толгоогоо дохиол зогсоод тэр доор ингээд хөвтөдсөн байгаа байхгүй юу? За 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 за. За дараагийнх нь а чиний хугасаа дараалаад байлаа шүү дээ. Тийм үү? Тий. За за. Хоёул хамтрагч яах мэдээлэл хүрэх үү? За тэгээ. Тий 23 болчих. За. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар дэлхийн стандартын Монгол уриатай Burger King хамтран ажиллаж байгаа. За Burger King 4 сарын 15-наас за 4-р сарын 31-ний хүртэл юу яж байгаа юм байна лээ. Бэлэгтэй 40 бэлэгтэй хүргэлт гэдэг суглаатай энэ зарлсан байгаа. Тэ за энэ суглаанд нь юу байгаа юм бэ гэсэн чинь PlayStation 5 байгаа юм байна. За таблет байгаа юм байна. Ухаалаг гар утас байгаа юм байна. Ухаалаг цаг байгаа юм байна. Тэгээд нөгөө юунаас бэлгийн карт юунаас эднийхээс юм авах. Ийм шагналууд байгаа юм байна. За тэгээд бүргэрээ захиалгаа бас гоё ацтан болох нь штэ тий. За тэгээд яг хөө зөвөр сонирхолч мэдээлэл хүрэх гээд Монгол Бүргэр Кингийн анхны салбар хороолол 3 4-ийн одоо нөх ахуй үйлчлэний төвд 8 жилийн өмнө буюу 2015 оны за одоо бол бүр 9 жил болсон ба штэ тий. 15 оны 10 дугаар сарын 16-ны өдөр нээлттэйгээд за тэгээд бүр 10 хоногт 30 хоногийн бүргэрийн талхны нөөцөө дуусгаж ирсэн түүхтэй байлээ. Йоо 10 хоногтөө. Аа тий. Тэгээ хүмүүсийн хүсэн үлээсэн дөрвөн олны сүлжээ ресторан яг гомөөмөө. Тэгээд одоо бол бүр 13 салбартаа болсон тийм ээ. За тэгээд та 77 77 30 30 гэсэн дугаараар холбогдоод хөрвүүлээд авах боломжтой. 77 77 30 30 эсвэл Burger King Цэгимэн гэж ороод захиалж болно. За тэгээд 13 одоо салбартаа ухраас эсвэл өөрт ойрхон салбараараа орж үйлчлүүлэх боломжтойгаа. Ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар дэлхийн стандартыг Монгол дураатай Burger King хамтран ажиллаж байна баярлаа. Эднийг чинь шүн 2 хүртэл үргэлж хийж байгаа гэсэн шүү дээ. За. Зя. Зя а минийх штэ иш гэрэл гэдэг сонсогч юм байна. Хоч гинэ. За. Баг байхад манайх нийтийн байранд амьдэрдэг байлаа. Их гой нэгэндээ ээлтэй, яриа хөөрөтэй хуршүүттэй. Манай нэг хуршийн ахагч нар аав ээжтэйгээ нийлээд намайг сүрхийн энтер гэдэл явж явж би ягаан гажид гэдэг очтой боллоо. За тэгээд нийтийн байрны 6 айл, байрны эзэн, дэлгүүрийн худал гэчгээд ер нь бүгд л намайг гаждаа гэдэл дуудана. Миний нэрийг баг мартсан эсвэл зарим бүр мэдчихгүй бах. Нэг өдөр гадуур автобуснд явж гаад хурш руугаа залгаа. Байна уу? Анаа би гэрлээ байна. Та манайх руу ороод манай дүүтэй ярилцаад өгөөч. Ямар гэрлээ? Ягаавэ гэрлээ нөгөө гэрлээ. Би тийм хүн танихгүй гал уцаас алгацсан. Буцаад залгаал та намайг Аминатаа яриулаад өгөөч. Чи хий юм бэ? Гүй би гэрлээ байна. 6 номерын гэрлээ. Танихгүй хотлоо тоглоод байгаа. Дахиад уцаа насалцсан. Йоо би нэг тийм сонин байдалд ороод дахиад залах уу? Хөө яна намайг яриулаад өгөөч те тоглоод байгаа юм уу? Гэрлээ л үү штэ гэсэн чинь. Ямар вэ гэд бүр жишэмчгүй. Би шууд өөр хэрэгэд яагав дэ гажид гажид гэдэг автобусаар нэг чанга хэллээ. Тэгсэн үүдээс оо манай гажид байсан юм уу? За одоохон. Автобусаар хүүхд хөгчдгөө намайг хараад жуумл заад инээлтэд найзуудаараа яваа хитэн шивнэлтэд л гертэ хараад ихчрүү ууртал чи өөрөө шууд нэрээ хэлчихгүй өөр нэр хэлээд байсан шүү дээ чиг. Яган гажидын гаждаар нэрэлт өгсөн байх тийм ээ. Тэгдэм бай. За болт сэнгэл гэдэг залгыг үлчлээд өгвэн. Сайн байцгаана уу? Эротик кино анх удаа үзэн дүүгээ бичиж гэж хийдлээ гинэ. За. Тэртээ 1988 онд Орос орон сурхаар Ленинград хотод очлоо. Зарим нь хөдөөнөөс шууд хотод ирээд хотооч сай үзээгүй шууд транзит Ленинградд очлоо. Очоод соёлын шок, метро, салдаг гүр, Пепси, Коло, урсдаг шат гэд үнэндээ бид джунглэс ирсэн хүмүүс шиг байсан л та гинэ. Өдрөг
болгон сүргээрээ төөрнө. Ганна буурахгүй маргааш нь дахиад л өөр газар явна. Дахиад төөрнө. Яг нь төөргөрөө метро руугаа орчих бол учраа олчихдаг байсан. Өдөр болгон хоттойгоо танилцах гэж сүрг сүргээрээ л явна. Тэгэж явж байгаад нэг өдөр нисхийн оюутны хотгонд видео киноны зарлал байна. Киноны билет нь аз олж байна шүү. Бид хэд ч билет авлаа. Орсон урдуур суудлууд байна. Бүх хүмүүс хойгор суцгасан байх. Зурагтаар үзэх гэж юм хол сууд ингээд л бихэмэн хилжээ. Бид ч харин тийм бид ч ста ацтай юм а гэж өнгөрцөхөөл. Одоо бодсон чи өрхний судлын исэн билээ л дээ. За ингээд кино хэллээ. Чорни Эмануэл аа. Нэртэй кино байсан. Тэр үед видео дөнгөж гарч ирсэн. Анх удаагаар видео үзэж байгаа чүмглэс ирсэн 18 та хүүхдүүд. Секс хийж ч үзээгүй хийж байгааг нь ч ойроо сарж байгаагүй бидэнд бол өсто шинхэн юм байла. Бид ч хизүүдээ л хавчганаад эхэллээ. Сэрэл хөдлөөд халаад эхэлж байна. Эхнээсээ суудл дээрээ займжч эхэллээ. Хойгор суусан орсууд инээлдээд л бид ч хавчганаад л ятгын хажуугаар сандал нь муухай чахарч дуугаар заалаараа инээлдээд. Бид эдийн тесвэр алдалтыг харах нь орсуудад киноноос илүү хөвчлөлтөө байсан билээ. 1 цаг 30 минут яг цагаат болохоор дуусч өгдөг юм билээ шт. Гарахгүй бас үзэхгүй байгаамаа. Дараа нь бид үзээгүй найзуудаа яг тэр суудл дээрээ суулгаад үзүүлсэн. Шинкоодыг хойноос нараад хавчлахыг харах киноноос гоё юм билээ. За уншигдвал орсод төглөж байсан түүх зөндөө байгаа шүү гэдэг. Манай их ч бас нөгөө хойн сурдаг байсан. Тэгээд одоо манай их ч 87 он төгсөж яваад тэгээд 5 жил хилний бэлтгэлтэйг бараг 6 жил сурсан байхгүй юу? За. Тэгээ бид нарт бас тэгээ тийм бас видео үзээд бид нарт хурж ирээд нөгөө цуны амралт дээр ирэхээр ярен заа юу. Гэтэ дандаа аим шин кино ярьж өгдөг гэсэн. За. Тэгвэл ингээл шар бөмбөг ингээл тэнгууд нь би нөгөөдгийн байрныхаа гадаа гарч байгаа. Солиорвол нь штэ нэрээ. Юу тэр үед чи нөгөө нэг тийм видео кино мөн сурахгүй юм чи. Тэгээд зөте нэр ангаатл нь ярьж байгаа юм чи. Чи зүгээр улаан хулгайч копи чи биш тэгвэл. Бүр давхар давхар копи таах усаад. Тэгээд би нэг 5 авдгаар ангид л байсан юм байна. Тэгээд тэгэнгүүтээ нөгөө нэг юу байсан? Манай их ч одоо 92 он төгсөж ирсэнэд төгсөхийнх нь алдаад 5 авдгаар ангид орсон. Тэгээд тэр үед нөгөө бүүм гээд нэг айгүй гоё кино тэр нь болохоор юм хайрын тухай кино аахгүй. Аа нөгөө Франц юу? Аха. Тэрийг ярьж өгөөд оо тэрийг гадаа яриад хөө бүр одолсон. Сурвчин дотор сууж байгаа ста алын штэ. Яс. За, энэ код Жамис Рүн гэдэг залуу. За. Найзынхаа гэгэн дурсгал зориулв гинэ. Аа. Олон жилийн өмнө хідэн найзтайгаа голын ирэг дээр ганц хоёр юмны бөглөө молцсон шишгэ амарч байла. Бидний хаачууд 10-аад насны хоёр хүүхэд сэлж байсна. Гинт нэг живж эхэллээ. Яана. Үүнийг харсан манай нэг найз хараал тавин усар үсрэн орч нөгөө хүүхэд рүү сэллээ. Гэтэл найзыгөө харсан бололтой живж байсан хүүхдийн толгой нэг ил гарахта хурдлаач пэмэн гэж авсан. Ух гэж байж бас ломоо муу гаршуулчих. За, амьдралаа ингэ гэдэг залуу бэлэн бор гинэ. За. Саяхан 7 өдрийн өмнө өөрт нь тохиолдсон юм аа. Хаврын нэг сайхан өдрийн орой 5 цагийн үед наадам центрийн тэнд дуус орныхоо хөжил дэвшлийг харсан шгэ хараа тэн нөмөр цэгц явж байлаа. Гэрээс гаргасаа өмнө усан дорж ариун цэврэ ягштал хангасан байсан тул намирсан ус, намирсан хар ус би дайжгүй урт төстэй юм л та. Ус маань салхин дэрвэл би ч өөртөө ихтэлтэй дээрээ тавиал харц дээгүүр зорсон эргээ бүтээхээр яаравчлаа алхаж явтал зүрж өнгөрсөн бүсгүүчүүд харц чулуудаад зарим нь бүр нүдэн нуугаад маялалаах юм. Ах чи юу зүгээр ах өөдөөс нүдэн ирмэж хандыг авч порол ойлгосон шиг ёо ямар өөртөө ихтэлтэй юм бэ шээ та бас болоогүй энэ хаварч нь хүүхнүүд юу айлгүй олчоо вэ гэж бодонго дотроо бол би ч сайхан залуу шүү гэж өөрийгөө магтаад л явсан да. Ингээд нилээ хол алхаад явж байтал гутлын үдээс суларсан тул үдээсээ чангалахаар доош хартал өмдний лангуу маань хамаг үү талгаа нээж эр хүний бахархал маань бандагны цаанаас таву харагдаад бэлэн бор энд энэ шүү гэдэг явж ийж л дээ. Тэрүүгийн хэсэгтээ их л бандтын байлээ. Нилээд хэдэн километр гадуур ичлгүү алхсан юм бийж мэдмэгцэн ойр хавьд хүн байхгүй зүгээр гэж харааста. Цааш алхаж байхдаа өөрийгөө төсөөлтөл намхан бондгор ус сахалтай баригдсан наачиг юм гэрэл дотын гудамд гигэн цаг өдр өөрийн бахархлаа нийтийн үзэр болгоё явсан дүр зураг нүдэнд үзэгдэж зүрж өнгөрсөн бүсгүй бүхэн харц чулуудаж явсандаа ихэд ичээд бас болоогүй нөгөө хэдтэй уурлаастай. Үзэн үзэж яхаар надад хилчихгүй аав да. Хорвоо чи миний нулимсэн цадах болоогүй гэж киноны нэг их
хөөрхөн хэсэгт өөрийгөө хамгийн хөөрхөлтэй өчөвтөр оройлд оруулсан төсөөлсөөр бас болоогүй нэг л ашиглуулчихсан мэдрэмж сэтгэл сэвтээ гэдэг нь. Ингээд явсаар зорсон газартаа саадгүй уурчилээ. Тэр өдөр харц шулуудн зүрж өнгөрсөн бүсгүй бүрдээ сайхны өмнө харц буруу шүү. Бас би гаш донтой биш шүү л гэж хэлий дээ. Түүнээсээш байн байн доош харастай бас дэлгүүрээ нээсэн эсхийг шалгах нь бүр нэг дадал болсон. Анхаарал хандуулан унсан та бүхэнд баярлаа. Өөр хэд хэд өөртөө тохиолдсон ичиж өхмөр зүйлс би тгийж ягаад оруулнаа гинэ. Өвшин чи ихтэй төсөөхтэй байсан биз дээ. Бай. Йоо, мухтаа йоо. Юухгүй. Ихтэй ил гаргачаад яваад юм биш дээ. Бичсэн байгаа юм сте ингээд дотор усны мэн цаанаас таван харагдах эргэтмэн гэж байгаа юм сте. Тийм биш. Чи өөрийнхөө бахархлыг гаргачаад гэдэг харалээ ч дээ. За. За, Лама Нанцка гэдэг сонсогч пост оруулаагүй удажээ. Нөгөө цорхо автобуснаас живхээ шахсан хилэмгийн охины ээж байна. Би нилээд хэдэн жилийн өмнө үеэл ихчтэй. Ойрхон ойрхон төрөөд хамаг шүд муудт юм байна. Баруун доод арын хоёр араа хорхооччиж үзүүлсэн чи хоёуланг нь авна. Имчилгээ хийх боломжгүй гэн. Дүүн засаг шүдтэй боллоо штэ энэ төр гэдэл хуучилж байла. За тэрнээс хойш 10 хоногийн дараа үеэл маань залгаад чи орой хүрээ дээрээ манад орой соёлоо ихч чинь борлогдтук сингл найз нь юм байна. Соёлоо ихч чинь бойфрендтэйг ирнэ гэсэн. Чи ирж надад тань бол гэж байна. Би ч заал гэлээ. Вино уухын тодорхой. Гэрт хүүхдүүдээ хараад суудаг байсан болохоор шоу энтрийн хориотой хэлэх ухаан тас. Орой боллоо. Би ч баг охин аваад ихч их рүү очлоо. Соёлоо ихч найзтайгаа ирч гэж. Оо минь тус мэдээд хоолунд боллоо. Вино уулаа, инээлтлээ. Ууж байсан вино архин дуусаад бид дөрөв халуурдаг дээрээ үр цайлуу. Нөгөө хоёр ч явж би ч охиныхаа хажуугаар унтлаа. Игч тэрүүгээр түжигнүүл адил гэрээ зэгцлээд хогоо шүрдээд байгаа олтой байсан. Би ч тэгсгээд унтчих. Өглөө бүр төрүүлд сэрээд бантаа ийж тавьчаад охинтойгоо гэрлүүгээ яваад гүсэн. Бүөр ороо болсон хойно игчийн хүү видео каалар залгаад та ээжийг хардаа л гэж байна. Харсан чинь үг сахаггүй бөөлжэд өөх гэж байна. Үг ч хэлж чадахгүй байна. Би бүр гайхаад ихэл гүн шартажтэй гэж бодоод л хүүтэн ээж дам зайлах ус авчирч өг. Соодтой хүүтэн дуус нэг аягыг уулгаараа энтер гэж салглаа. Цаг орчмын дараа ихч өөрөө залхаж байна. Өчигдөр гэр цэвэржсэн чинь шалан дээр холбоотой хоёр ширхэг хиймэл шүд байхаар нь чамайг л шүдэ хийлгсэн юм байх. Хийлгсэн юм бай. Сохтууда унгааж гэж бодоод л аваад хайрлаад нандигна долоохон холгүй нөгөө шүдэ үнсээд л хөргөчний кармаруу хийсэн. Тэгсэн соёлоо надруу залгаад өө найзаа танад хоёр хиймэл шүд унж. Манай найз залуу харин хиймэл шүдтэй юм байна. Тэгээд бөөлжөктөө шүдэ хайчиж гинэ гэж авсан. Тэгээд сิจг хүрээд л үхтлээ бөөлжлөө. Заван байгаас гэдгийг би сонсоод л огоод үхэх шахлаа. Дараа нь бодож үхтлээ инээсэн дээ. Тэр үед корогоо явасан бол гэж бодогдоод бичлээ гинэ. Корогийн супер реклам. Харин тийм. Корогоо байсан бол тэгж шүдэ унгахгүй. За, Батлаг билгээ гэдэг сонсогчийн тискүнэ гэдэг хөвчлөд үхэн. За. Тэр нэг жилийн 3 дугаар сарын 8-ны өглөө гэрээр дөрөв асуудал болж байна. Бүр манай гэрээ сайлж хатам ээж асуудал болж. Учир нь манай хүүгийн анхны болцоо ихнэр хатам ээж хоёр чухмал дүрдээ орчихсон бэлгэсэлтийг нь бэлдээд хувц сунарыг нь янцлаад миний хувьд жаахан шооломдог байр сууриа баримтлаад дөдгөр амтан өвтчихсэн чинь өнөө анхны болцоо айл амтан хэсэж бэлгэсэлт өөх том зоригтой залуу маань тор дүүрэн бэлгэсэлт барьчихсан бас болоогүй. Үсээ налмитлэн самнаад хамаг гой дээрээ тавьчихсан. Аа хойло хамт явъя гэж авт юм да. За та дотор пал гээл явчлаа. Гэтэл ихнэр чи нэрээ хүүгээ дагуулад явчих гişэг. Шавар дунсан шарын эзэ одоо яг өнөө залууга дагуулаад зуд үтсэн ирэх юм байна да. Жаахан зөвлөгөө өгөөд л айлд ороод ингэдэг тэгдэг юм. Аав ээжтэй нингэж тэгэж яриараа. Идэ ундаанаас нь хамаа намаагүй идэж уувч гişэг. Ярилцаж аваад зөрсөн айлынхаа байрны үдэн дээрээд за аав ээхүү амжилт төсөө хоёр давхарт энэ цонхштэй гэсэн манай залуу мэднэ гэхдээ аав хойлоо орё гэж авт юм да. Юу вэ? Бир гоох гэдэг юм шиг байна. Хүүхдийн гэр минь би юунд л орооцлоод энэ хурчвдээ ёстой тийм юм байхгүй өөрөө ор гэсэн чи би айгаад байна хамт орё л тоо гэд. Ир хүн хулхын буучсан гуугаа дагц чи ир хүн хүндээ хайртай гэдэг үг санаанд ороод яаж чадахгүй хэсэг түнти зөксөж байгаад ямар таач хамт хоёр давхурт гараал би хаалгын тогшиж өгөөд хүү үлдэж орохоор тохироод айлын үүдэнд аахгүй хоёр зүрх түг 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 таг таг олчих гээд байгаа ч юм уу бүү мэдээ гэдэг нэ. Тохирсон ясаар би хаалгыг нилээ чанга тошоод хүлийн чимээний сургаар хоёр давхраас хар ихч ирээ доошо зүгтлаа да. Гэтэл баларсан юм болж өнөө ганган залуу тор дүрэн бэлгээс авчудлаад аава аава. Таарсан ч хоёр бол.
Араас бас цугтж шүү. Үлдээчээ чи гэл нэг ашгарч үзээд орцны хөтөнд хитэн гараад ирчихсэн. Амьсгаагаа дорж ята. Чи үлдээд айлтаа орно гэсэн тий. Одоо яах юм гэл хүүгээ зэмлээд зогсож байсан чи. Нүд юм аа. Нүгэ айлын эзэгтэй хитэн араас гараад ирчихсэн. Хүүхдүүд сахилгуудаж хаалга догшлоо гэж бодоод араас ээлсэн байх. Юу хөөх юм бэ та хоёр? Хойлоо манад орооччихсэн. Энийгээ зогсож байна. Йоо, тэгээ яах тий. Тав настай үгийнхээ төлөө орж үзээгүй айлтаа хүлсөө гожуулаад чихэр салаатнаас нам шин шигэ жомботл сууж агаал гарч илээ. Лайк харамлахгүй 1000 болгоч бол урамшиж өнгөрөөд юу ч чич магадгүй шүү. Энд хүмүүс хориглоод л энэ гинэ. Аа, тав настай хүү. Йоо, тийм байл хүү. Йоо. Тав настай хүүний аюух гэдэг юм уу? Хүний толгой эргүүлээч. Гайхлаа шүү. Чи одоо бүр нас бийнт хүрсэн үг гэж бодсон юм уу? Аа тийм 18 18 дэх хүн л тийм шууд гэрт болцдог байх таа гэж бодлоо. За олон удаатад 11 цаг 37 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран айлгчаар шарилжгүй зуны төлөө шарилж устдлын Абай Гардн хамтран айлгч байна. За энэ Абай Гардн яг Монгол данх удаа ийм зүлэг хамгаалах. За хог урамлыг устгадаг дагнсан мэрэгжлийн үйлчилгээтэй ийм компани юм байна. Тэгээд ер нь бол одоо ингээд улирал нэг хэлж байгаа учраас ачаал ихтэй болохоор та одоо хавар ачаал гайгүй байгаа дэрн цахиалгануудаа өгвөл. Тэ тэрнээс 100 одоо ингээд цусандаа гараад өө шарилжаа устгуулъя гэвэл нилээ ачаал ихтэй байх юм биш үү. За тэгээ одоо яг энэ хаврын хуур ашилтаа үед манайхан бас нөгөө лагерт очоод бэлтгэл ажиллаа хангах үүднээс тэ нөгөө лагерт гарах бэлтгэл ажиллаа хангах үүднээс үнжмэл үүс гэж нэг айхтар үүсийг хатаж аваад тэ өөртөө бас шатаахч агаад аюул гал алдтгаа. Тэгээд яг энэ үеэр онцгой байдлын газрынхан бас аюулгүй энэ талаар сэрэмжлүүлэг хүргэдэг тэ. Тэгэхээр мэрэгжлийн чадварлаг одоо ийм гүйцэтгэлийн багтай туршлагатай хариуцлагатай эргэх холбоотой ямар ч байсан эргэх холбоо гэдэг маань нөгөө буух эзэн буцах аягтай зөвхөштэй тэ. Ийм хариуцлагатай байгуулагт хандаад наад ажиллаа хийлгүүлээрэ тийм ээ. За тэгээд ер нь холоос хүүхдүүдийг багаас нь шарилж сулгаалгаад шарилжны хашалтаа болох зүгээр аягх байдаг шүү. Хүүхдүүдэд битий шарилж сулгаалгаарай. Хүргнээрээ, бирээрээ битий шарилж сулгаалгаарай. Тэг хүчийг үдсэж байгаа нэгэд. За тэгээ Улаанбаатар хот бол 14 аймагт төлөөлөгчтэй уулзраас орон нутгийнхан манаас холбогдох боломжтой. 7212-4040 гэдэг утсаар холбогдоорой. 7212-4040 замун шарилж устгал гэж грилээр бичээд Facebook пэйж руу орох боломжтой. Ингээд нэвтрүүлгийн хамтран айлгчаар шарилжгүй зуны төлөө шарилж устгалын Абай Гардн хамтран айлгч байна. Баярлалаа. Зя. За Соко гэдэг бүсгүй одоо ч би минийхтэй. За 13 настай хүн ангихаа өгүүдийг бүгдийн дайлахаар хичээлийг нь дасдуулаад пирожки авч өгчээ. За багш нь босын явдлыг нь ээж тэлжээ. Ээж нь хүүгээсээ миний хүү яаж байгаа нь вэ? Хичээл таслан барин пирожки идээд гэтэл хүүн миний 13 жил орж байгаа. Тийм болохоор буюу үлдсэн. Яа, стагоот. За 3 дугаар анги охины эмээ гэж химбэ гэдэг сэдвт зохион бичлэг гинэ. За. За. Эмээ. Энэ бол жаахан хүүхдүү эмэгтэй өөр хүмүүсийн жижигэн охид хүүгүүдийг хайрладаг өвөө бас л эмээ гэхдээ эрэгтэй гэнэ. Супер яа. Хүүгүүдтэй тоглож зугаалж загас барих гэх мэт зүйлс ярилцдаг хөө. Эрэгтэй эмэгтэй эмээнаар юу ч хийдгүй айлд зочилж иртгэл ажилтай. Хөгшөө уучраас гүүж өсөрт өгсөж болохгүй. Гэхдээ бидний дагуулж паркын тоглоом дээр тоглоулах их мөнгөтэй. Хам залхинд гарахаар гой өнгийн навч эсвэл авгалтаа харах гээд байн байн зогсоно. Хурдан яваач гэж хизээч хэлдэггүй. Нүдний шилзүүн бас шүдээ тайлаад авч чадна. Эмээнаар их ухаалаг байх шаардлагагүй. Зүгээр л нохоо яагаад муурыг хөөж илтдгийм бэ? Эсвэл өтний толгоо найлвэ зэрэг асуултанд хариулж чаддаг байхад л болно. Ном уншиж өгөхдөө юу ч алгасдаггүй. Нэг нэгэнгүү уншина. Энэ үлгэрийг чамд уншаад өгчихсөн шүү дээ гэж огт хэлтгүү. Иймээс хүүхэд болгон эмээтэй байхыг хичээх хэрэгтэй. Яагаад вэ гэвэл хүүхэдэд зав гаргадаг цорьын ганц том хүн бол эмээ юм. Вау. Аа, орчуулсан оюун гэрэл өөр газраас энэ орчуулга юм байшаа. Аа, за тийм баха. За. Тийм бах. За. Монгол тулаг гэдэг залуу. Хавар болж хөдөө нутагт минь төлийн дуу цангинаж хайр ирхүү сайр ирхүү гэдэл хэвтэж байна уу та нар? Миний паян дуусах биш те сэрүүлж л бай. Хөдөө хүүхэд байла. Сургуулаа хайж малчин болсон би мал их ээлтэй. Хавар мал төлөхөөр жилд мута одоо ядруу гэсүг. Мал төлөхөөрө төлөө голно. Тий, ясны голдогч мал байдаг. Би гэж хүн хавар болохоор хормоноос хурга шиг зүгдүүлж явдаг байла. 2000 оны хавар илүү дээ. Алдарт голөгч цагаан юм аа маань хөөх шиг гаргажээ.
хөх хишиг маань голгоцсонгүй дааж амлч чаддгүй өхлүүд болоод угжиж аврах гэж мал болглоо. Цагаа ямаагаас ааж дилэнгийн суллан жил болхон ишгэ голч намайг шар махтай минь хатаадаг цагаа ямаа минь тэр жил ишгэнтэй хайртай гэж жигтэйхэн. Тэгээд ихээ хөхтөггүй хөх хишгийг бүснээсээ угж ууж дөрөв хөллөж хөхүүл сургалаа. Өөрөө ямаа олж. За. Ихийнхэн дилэнд ойртуулхаар л хөхгүй мэлийгээд над руу харж майлаад бүр нэг надаас гарсан юм шиг тэр жигтэй бардам боллоо. За тэгээд хойтон зун зусланд гарчихсан манах гэж айл. Зун болохоор хол ойрын хонь мал горьдсан хамаатнуудаар дүүрнэ. Тэр зун манах 109 гүү барьж амтэн хүний хушуу явсаар Монголын үндэсний радиогоос хотайлч юу нэвтрүүлэг ирж ярилцлага авчээ. За. Ирсэн хөтлөгч хүүхэн нь их өөрхөн би дурлаастай. Тэнд байсан хүүхэд гар дээрээ сунааж өрсөлдөхөр болж би и таваа гайхуулж ирхэн гэдгээ нотлох алтан боломж байлаа. Яг сунаага дид дундаа ороод 87 гээл тоолт байхгүй. Нөгөө мөн хөхөөч чинь намайг дөрөв хөдөлсөн байгаа гараад. Дахиж ирээд яг өнөөх рүү мөн нудраад авсан. Юу тэмцээ. Би өвчнөө гайгүй болохоор мордож цухтаад радиогийнхаа явсны дараа л гэртээ ирсэн. Гэхдээ хөх яманда гомддгүй юм уу? Хоосон мөрөөдлөөс мөн салгаж өгсөн миний хайр байгаа юм. Ээжээр нь тогоо тусалсан. Хөх ямаа мань сэтэрлэгдэж сайрын гоцгор гэдэг газар жамаараа явсан да. Тий, насны намар хаалга төгшөөд өнгөрсөн амьдрал зэрвсгэн ирээд өнгөт орчлонд хавар ирээд өөдсгөн надад сайр ирээд сайхан аварчж байна л гэж. Яг нэг хотел гэдэг нэг мал сүрээ гэсэн гээд тэр дуу ингээ яваад тий гой нэвтрүүлэг явдаг гэсэн штэ. А мэдхгүй. Дуу нь штэ. Одоо нөгөө анжгаа занда хоёрын куизин багч нь хотел гэдэг нэртэй. Тий яг энэ одоо тэдний баг ял нь штэ. Ялсан багийнхын сүлд дуу гэж байдаг аахгүй юу? Энд дуу яВДаг аахгүй юу? Бас. За, Төмөр атрын мөнхцэг гэдэг бүсгүй. Саяхан болсон юм аа. Манай айлын ажлын хажууд СУ байдаг. Өдөр болгон л орж өөрчлүүлнэ. Тэгсэн орх болгон зүс таньдаг. За, энэ нөгөө нэг баарн таарлагдаг хоёр мөн үү? Аа биш ээ, биш үү? За. Өдөр болгон л орж өөрчлүүлнэ. Тэгсэн орх болгонд зүс таньдаг. Юу нь бол манай хадмын мал хууг нь малдаг байсан ахгүй гинэ. За. Ах маа нилээн уучихс үүрэнд нь хөвчихэдэг байла. Би ч өрөвдөөд л өнгөрнө. Тэгсэн нэг өдөр СУ-д гой мэдээ сууж байтал нөгөө ахыг маань хоёр цагдаа амар гултчаал чирээд аваад гарч байна. Би дотор нэг л сонин болоод хүүе та нар хүн аллаа штэ. Наад хүнээ явуул гимгүн юм бла бла гэж ориолоод л очлоо. Тэгсэн өөрөө таньд юм уу гэхээр нь таньгаар барах уу гэсэн чинь танаа ах юм уу гэхээр нь ёо мэдхгүй шууд л Мана нөхөр байхад та нар яасан дээрлгүй юм. Сайн уцтай айтайхан зүсрээтэй бол ингэж харьцахгүй ч мөн ношнууд гэж хашгирлаа. Тэгсэн чи одоо ирүүл үү? Нөхөр чи юм уу гэхээр нь тэгэд үгүй юм уу? Яг одоо сулал гэсэн чи СУ-гийн тэр охин энэ нэгч нөхрийнхээ хажуугаар зөндөө өнгөрсөн штэ. Энэ ах манай үдэнд бараг 7 хоног оллоо. Хичээ та одоо нөхрөө таньж байгаа юм уу гэдэм та. Яа Ширээн дээр үлдсэн ууцмын дугаарч хань гэсэн дугаар залгаж таарлаа. Өө байна уу? За одоо л гарч яана гээл би уцаа таслаад. За ястаа уучлаарай. Гэхдээ над өнөө тавьчихаа гуйж гэн. Нөхөр өш байсан байнач гэж. Тийм ээ. Би бүр бантаад сандраад. Тэгсэн хоёр цагдаа мөн ажилтан гур намайг яг галзуу юм шиг ширтэж яасаа. Дахиж бид нэр газраар ороогүй гэдэг. Яй. Яй. Та замаа нөхөр биш юм байлаа. Оо биш байсан байна шүү дээ. Яй. Яй. Цаах дээр өөрхи уулын аймхан дээр. Харин сэтгэл сайхан юм даа тий. Тэр зөлчгод л байсан юм байх өөрхи. За, фитнес байна гэдэг бүсгүй. За. Сайн байцгаана уу? Саяхан 16 тохиолдсон ээжийн хөвгөлтөй явдлыг үдийн ачраа итгэвчтэй сонсдог сонсогчтой болон хоёр хөтлөгчтэй хүргье. За. Тэр өдөр ээж аав бид гуравтай бид гуравтай дүүг нь цэцэрлэгээс нь авчгаад машинда ээж бид хоёр аавыг хүлээгээ сууж байлаа. Дүүгийн маань цэцэрлэгийн витамин жийлэлтийн аян болоод тарг, жигнүг, ундаа гээд 10К-ийн витамин жийлэлт хүүхдүүдтэй явахт нь өгчээ. Ээж тэр ундааг нь машинд дүүд задлж өгөхдөө түн баяр гээд хэлээд л байсан. Аваад үзтэл тийм баг ч юус байж. Тийм баг. Тий, аваад үзэл тийм баргч юус байсаа. Би машины хаалгах зохио зогсолтгүй нэгсэн айнэч ээчиг шоолч авсан. За, амраа амар минь гэдэг бүсгүй хайрын сандаал гинэ.
10 жил байлаа аав ээжээс бүрэн санхүүгийн хараат тул хүснээр гоёж гоодох боломж байхгүй л дээ. Харин хоёр ихч аль үршээ ажил хийгээд эхэлсэн. Санхүүгийн эрхчлөлөнд төрц ганган ганга. Би энэ тэгээд яах вэ? Ядарсан амт өнөө хоёроос эрт тосож аль өнгөтэй өддөг нь хулгайлж өмсөх гэж алаан цаашаа болно шít. 100 баг ихчт мэн гадаадаас ирсэн. Айгүй үнтэй. Мангар чам шилбэрээ нарийн уяагаар уйдаг шох үзүүртэй гацсан үсгийтэй. Монгол даахгүй ганц гоё цэнхэр өнгийн сандал ирлээ. Оо тэр ихчиг өмсөөд явах зүгээр нүд унахгүй ахын аргагүй гоё гэд юм. Тэрний гайтай өрөө найзуудтайгаа тэнэх болов. Бүгд л гоё дээрээ тавиад ирнэ. Би ч хажууд нь юугаараа тутах хэрэндээ л үсцүс өмсөх хувцаа бэлтлээ. Гэтэл өнөөх ихчийн гоё сандал нүдэнд тусаад болтгоо. Даанч бит өөрөө арьцмаар таардгүй л дээ. Гэтэл өмсөж үслээ. Аа бас гоёо. Сэтгэл хорогдоод болтгоо. Яаж ийж байгаа л өмсөд явчмаар ирсэн юм байлгүй. Өнөө тэнэгч нь өмсөж байгаа л өөрийн хөлийн хуруундаа тааруулж байгаа л илүү гарсан шов хоншорог нь эртээ хайчаар хайчаа тассан яана. Байхгүй өнөө гоё чамин сандал хормын төдийд л хоол нэхэж хилээ өнжилсэн амт шиг болцсон. Юу арьсмаар тааруулж өмсөх. Хинт чирэггүй хог боллоо хөө. За тэгээ хийс иргэ нуун дараад болох сэргэлэн занч байхгүй яац нас эсийн зайлвал өнөөхөө хуучин байсан байранд тавиад л явсан. Харин ээжээрээ алуулсан алуулсан. Харин ихчмэн шүнжэнгөө уйлс. Олон жил харамсандаа өрхий. Харин би одоо ч гэсэн тэр гоё загварын сандалыг эн тэнд явахдаа битүүхэн хайдгал юм. Одоо л олон жилийн өмнө хийсэн эргээд цагаатгаж ихчийн гомлыг тайлах гэж тэр шүү дээ. Өө тэгээд эрт нарийнхаа хувцсыг нууцаар өмсөж олон жил гойсон доо гинэ. Яана хайчлаад тахгүй. Хайчлаад тахтай явахдаа харин тий. Яана яана. За чи нёгийг уншиж байна. За Монгол ухсаа гэдэг сонсогч. Сайн байна уу та нар байна. За нэг амар онгонд орж айхтар загнууллаа. Шүний хоёр цагт найзынхаа үүднээс очиж сонсголонгийн StarX аа тий солонгосын StarX машиныг За солонгосын StarX машиныг авахгүй болчихлоо. Ард нэг машин тавьжээ. Утсруу залгаж байгаа л эцнийг нь сэрээгээд яаралтай хөдөө явах гээд байна. Машины алт дуулаараа энэ том зогсоол дээр очиж очиж миний машины ард тавиад байхдаа яадаг юм гэдэл загнаж байгаад эцнийг нь гаргаад ирлээ шүү. Нэг нүдэ нухсан ихш гараад ирлээ. Ээ их чим энэ олон машин байхад яг миний машинаар тавихдаа яах вэ? Өөр машинаар тавьсан бол одоо сайхан унтчихгүй юу гээл доглоостой. Тэгсэн чинь их чөөдөөс энэ машин чинь баг хагас жил хөдлөөгүй болохоор би ард нь тавьчихаар хүн залгаад явахгүй амар байд юмаа гээл хөөрхий. Машина ухраагаал зогссноо. За чи гарчих би оронд нь ороо зогсчих гэж байна. За гээл хилээл түлхүүрээ хийж онгойлгох гэтэл нөгөөх нь шаал өөр япон машин байдий. Ээ хүүрээ биш вэ штэ гэж бодоол эргээ тартал авах гэж байсан машин маань шаал хамааг өөр газар байж байна. Ичээс айсантай нөгөө машиныхаа түлхүүрний нүхийг нь баах ухлаа. Ич твчээр л да дууралж эхэлж шүү. За энэ маягаараа бүр балах юм байна гэж бодоод үннээ хэлсэн чинь толгоёо эргэлт цагнуулсан. Ямар новшоо бат ч байсан болоод саарал өнгийн солонгос машин авах гэж очичоод цагаан өнгийн япон машин хайжуу зогсоод ихчийг босож ховцлуулаад гарч иртэл нь хүлээсэн юм болоо. Ядж байхад шаал хоёр өөр машин шүний хоёр цагт нэг ихч энийг ихчэд толгоёо эргэлт цагнууллаа л гэж. Угаасаа буруу юм байна загнуулахаас явах тийм байна. Энэ за ганц комент өршгчөө дуусгая. Баяр магна баяж тэ нөгөө жүжигчин. Тэр бас ингэсэн гинэ бас нэг шинэ жил өглөх гэж аваад мах импхсэ нэрийг макси импхэс гэдэг. За энэ үрээд 2024 оны 4-р сарын 19-ний баасан гарагийн үдээ ачаар нэвтрүүлэг радиогийн 3-р студиэс үрчээтлээ Мишэ Икс өрөөтэйгээр шууд түрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар шарилжгүй зүний төлөө шарилж устгалын Абай Гарден, за дэлхийн стандартыг Монгол дураатай Бургер Кинг хамтран ажиллаа. Баярлаа. За баярлаа мөгий. За баярлаа.